Улсын дарга эрх эмшүүтэ Монгол улс хэрэглэгч биш үйлдвэрлэгч импортлогч биш экспортлогч улс болж байж хөгжихэн цагийн шалгуураар нотлогдсон үнэн билээ. Хүн ард ажилтай орлоготой байгалийн баялаг түүхийд үн цэнтэй болох нь өнөөдрийн энэ тэргүүний зорилт болоод байна. Хөдөлгөө морьтой хүн хол явдаг шиг хөгжлийн төслүүдэд хөдөлгөж байж улс орн урагшлан хөгжин жинхэнэ утгаараа шин сэргэлт болж чадна. Тийм ч учраас төрөөс үйлдвэрлэх хөгжүүлэх бодлогын хүрээнд гадаа зах зээлд өрсөх чадвартай экспортын бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих нь нэн чухал байна. Зөвхөн түүхий эдэд шүтсэн биш, оюуны багтаамж өндөртэй технологиг хөгжүүлэх нь хамгийн оновчтой шийдэл болоод байна. Төвлөрлийг сааруулж, зах зээлийг тэлж, аж үйлдвэрлэлийн сэргэлтийг бодитоор бий болгоход хот хөдөөгийн сэргэлтийг холын мөрөөдөл биш, ойрын биелэл байлгахад бүс нутгийн тогтвортой хөгжлийг хангах нь хамгийн чухал байна. Одоогоос 12 жилийн өмнө бид үйлдвэр технологийн паркийн тухай хуультай болсон ч үр дүн амьдрал дээр мэдрэгдэхгүй өдий хүрлээ. Батлагдсан хууль маань хөрсөн дээр буухгүй байгаагаас болж тусгай зөвшөөрөл авсан үйлдвэр технологийн паркууд өнөөдрийг хүртэл үүдээ нээж чадсангүй. Оншоо зөв тавьж эмчилгээ үр дүнтэй байдаг шиг эргэцүү орчныхоо эмгэг хийдэл нь чухам хаана байгааг олж тогтоохгүйгээр цаашаа явахгүй гэдэг нэгэн тодорхой болжээ. Бид үйлдвэр технологийн паркийн хуультай болсон ч бодит амьдрал дээр нэгч парк хөл дээрээ босч чадсангүй. Санхүүгийн их усрыг харах хэрхэн одоо яаж бүрдүүлэх вэ гэдэг асуудлыг сайтар тусаж өгөөгөөс саад дотор учирсан байна. Хөрөнгө оруулалт татах нөхцөл шаардлага үн цаас гарах боломжийг нь наривчлан зохицуулж өгч чадаагүйс болж хөшиж царцсан байна. Үйлдвэр технологийн парк үйл ажиллагаа явуулах, үйлдвэр аж ахуй нэгжүүдийг хөнгөлтэй зээл хамруулах, хөрөнгийн баталгаа гарах асуудлыг дутуу орхин сүйтэн дундаа гатсан байна. Өвөлдөр технологийн паркийн хөгжлийн суудс болсон дэд үтсийн асуудлыг шийдэлгүй зөнгөөр нь хайснаас олж дэвжиж хөгж чадахгүй өсөлтөн зогсчихсан байна. Дээрх шаардлага үндслүүдээс үүдэн өвөлдөр технологийн паркийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн шинжилэн боловсруулах шаардлагатай гэж үзсэн улсын их хурлын гишүүн Бямбц цогт Ачаа, Анд Базар, Ав Бакир, Батлут, Баттөмөр, Дээ Бат Эрдэн, Даваасүрэн, Дамдын Ям, Эдэр Бат, Наранбаатар, Оюун Чимэг, Бүрөвдорж, Сандаг Очин нарын 14 гишүүн Үйлдвэр технологийн паркийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж 2022 оны 3-р сарын 30-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн билээ. Шинжилсэн найруулсан үйлдвэр технологийн паркийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн төсөл нь 6 бүлэг 20 зүйлтэй бөгөөд үйлдвэр технологийн паркийн эрхцүүлэн үндсийг бүрэн тодорхойлж түүнийг байгуулах, паркийн зорилго болон төрлийг тогтоох, зөвшөөрөл олгох, сунгах, цуслах, паркийн удирдлага зохион байгуулалт, үйл ажиллагаа, түүн төрөөс үзүүлэх дэмжлэг хяналтын тогтолцоотой холбогдсон харилцааг зохицуулахар боловсруулагдсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол улс импортын хараат ус болж дотоодынхаа хэрэгцээг бүрэн хангадаг болох, бүх салбарын үйлдвэрлэл эрхлэлтийг дэмжин эдийн засгаа солонгоруулж экспортлогч улс болох, хямд түүхийдээ боловсруулан нэмэн өртөг шингээж өндөр үнэтэй экспортлон улсын төсвийн орлогыг нэмэгдүүлэх, гадаа худалдааны эргэлт сайжиж улсын эдийн засагт эрг нөлөө үзүүлэх, олон мянган ажлын байр бий болох эрг одоо үр дүнгууд гарна. Хуулийн төслөөр зохицуулах харилцааны тухайд хэдүүг бас хэлэхэд энэ хууль батлагдсанаара үйлдвэр технологийн парк байгуулахад дэд үтсийн асуудал буюу эрчим хүч, цахилгаан, дулаан, цэвэр, бохир ус, зам талбай зэрэг байгууламжийг төсвийн одоо хөрөнгө буюу төрөөс одоо дэмжиж шийдэж өгөх. За энэ одоо шийдсэн дэмжлэгдэр хувийн хвшлийнх маань үйлдвэрөөр барьж байгуулах барилга байшингаа за мөн одоо тоног төхөөрөмж оруулж суурилуулах бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх бололцоо боломж бий болох юм аа. Үйлдвэрлж гарч байгаа бүтээгдэхүүнүүд тодорхой одоо төрлийн татваруудаас эхний одоо 5 жилийн хугацаанд 100% чөлөөлөх, 6-аас 10 дахь жилд нь 50% чөлөөлөх, 10-аас цааш жилд нь одоо бие даасан гэж үзэж одоо татварын бүрэн хурааж авах ийм одоо зохицуулалтыг хийхээр энэ хууль хэрэгжсээр бий болох юм аа. Үүний үр дүнд хүнд өнөөдрийн байдлаар үйл ажиллагаа нь одоо зогсонг байгаа хүнд үйлдвэрүүд одоо эхний ээлжинд идэх татварын хөнгөлт нь уулуурхай хүнд үйлдвэр яамны гаргасан судалгаагаар эхний ээлжиндээ 530 орчим тэрбумд татварын хөнгөлөлт эдлэгч дараагийн жилүүдээс улсын төсөв тогтмол төвлөрүүлэлт татварын орлого нь жил болгон 480 тэрбум байх юм аа. За мөн одоо хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэр яамнаас гаргасан судалгаагаар хөнгө үйлдвэрлүүдийн эхний жилд эдлэх татварын хөнгөлөлт нь 130 орчим тэрбум төгрөг байх ч улсын төсвийн орлого тогтмол төвлөрүүлэлт татварын хэмжээ 140 тэрбум төгрөг байх юм аа. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараага тодорсгож засгийн газараас төвшүүлсэн шин сэргэлтийн бодлого эрчимжүүлэхэд үйлдвэр технологийн паркийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн шинжил үр дүнгээ өгнө гэдэгт итгэл төгс байна.
үйлдвэрүүдийн үүдийг нээж, Монгол улсаа хөгжил дэвшил хөтөлж, Монгол хүний ажлын байртаа ахиу орлоготой болох чиглэлсэн үйлдвэр технологи паркийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хэлэлц хэсгийг хэлэлцэн дэмж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төслийн талаарх үйлдвэржилтийн бодлогын байнгын орооны санал түгэлтийг